Энэ хяналт шалгалтын тухай хууль яг энэ сонсгол ер нь сонсголын зорилго нь юу вэ гэдгийг бас нэг бид бодохгүй бол нэг тийм зүгээр нэг улс төржилтийн ч юм уу, нэг тийм хувь улс төрийн тоглолтын ч юм уу, нэг тийм сонин талбар болчоод ердөөс нэг зорилгоо ердөөс огт биелүүлэхгүй байгаад байна л да. Төсвийн байнгын хорооны дараах ч гэсэн хэлж исэн 40 сая төгрөг гарч байгаа одоо энэ гишүүд өөрсдийнхөө одоо тэр төсвөөсөө одоо гаргах хэрэгтэй. Байнгын орооны төсвөөс одоо энэ 2 хоногт зориулж 40 сая төгрөг гаргаж ийна гэд хэвлэлээр явсан шүү дээ. Ажиглаж яхад байнгын хорооны гишүүд нь сонсгол зохион байгуулсан хүмүүс нь өөрсдөө энэ сонсголдоо бараг дийлэнх нь оролцоогүй шүү дээ. Эрц нь хүрэхгүй хичнээн удав. Иргэд хичнээн удаан хүлээв. Тэг ер нь ийм сонсголын зорилго нь хин нэг нэг намнах байгаа бол энэ Монгол улсад ажил яаж явах юм бэ? Төрийн албанд дунд шатны албан тушаалтнууд эсвэл одоо яг шийдвэр гаргаж байгаа тэр хүмүүс ер нь одоо альва зүйл дээр гарын үсэг зурхаасаа ч айдаг болсон шүү дээ. Монголын төрд ажил хийж байгаа хүн байхгүй. Хизээ нэгэн цагт хин нэгэн хүн ирээд эргээд мушгаад гуйвуулаад шоронд хийж байгаа байхгүй юу? Хин зоригтой ажил явуулах юм бэ? Зээл авах, бонд босгох зөвшөөрлийг өгчхөөд тэгээ зориултаар нь ажиллая гэхлээр яг маргааш нь оо биш болохгүй хит их мөнгө байна. Ер нь болохгүй. Туулын хурдны замыг хичнээн жил ярьсан. Манай нөгөө мөрийн хөтөлбөрт ч байгаа, төсөвт ч байгаа, бодлогод ч байгаа. Тэгэл гинтл одоо нэг хүн сэтэл гинтл одоо туулыг одоо балалж байгаа юм шиг тэгэл яриад яваал. Тэгээд Нямбатар явуул намжнаа гэж байсан. Тэгэл одоо намжижил юм л та. Улсын их хурлыг өөрийг нь хизээ нэгэн цагт одоо сонсгол хийхэр бол бурхан минь та бидний нөгөө нэг улаан ногоон лазар одоо бас баталсан төсөв хөрөнгө оруулалтууд бас яаж байгаа вэ? Гэгчлэн одоо ийм асуудал зөндөө юмнууд байгаа. Тэгээд би одоо нутгийн өөрийгөө удирдах одоо энэ эрхийн өгч ажлуудын жоохон явуулмаар байна. Энэ олон LRT, метро, трам одоо бүх хил юунууд ч юунаас олж зогссон юм? Яагаад мөнгө нь үр дүнгүй зарцуулагдаад байгаа юм? Улс төрчтэй төсөл болсон шүү дээ. Нэг дарга ирлээ дахиад төслийн зогсоолоо, өөр захирлыг тавилаа. Үгүй би За Ариун заяа гишүүн зорилго биелсэн үү? Энэ ер нь тэгээд нэг улс төрчийг намнах ажил болсон юм биш үү гэдэг асуулт асууж байна. Ийм асуулт сонсоо сууны төл үнэхээр харамсалтай байна. Хууль зөрчсөн байна. Хотод эрх мэдэл өгсөн болохоос биш хууль зөрчих эрх өгөөгүй шүү дээ. Хулгай хийх эрх өгөөгүй шүү дээ. Хууль зөрчсөн байна, хулгай хийсэн байна. Авилга хэл ахиулын асар том нөхцөл байдлууд үүссэн байна гэж шинжээчнэр тогтоод, мэрэгжлийн шинжээчнэр тогтоогоод тэрийг нь ард түмнэрээ сонсоод хараад улсын хурлын гишүүд нь төрийн хууль хэрэгжиж хэрхэн хэрэгжиж байгаа вэ гэдэг бас нэг байгаа онцгой бүр эрхийг хэрэгжүүлээд энэ одоо зорилго биелж байгаа хэрэг биш юм уу? Бид нар орон нутагт эрхийг өгсөн. Хулгай хийх эрх өгөөгүй шүү дээ. Энийг одоо хэн нэгний хоёр улс төрчин эсвэл хэдэн улс төрчин хэрүүл битгий болгооч ээ. Энэ татвар төлөгчдийн мөнгө, ирээдүйд татвар төлөгчдийн төлөх өр төлбөр баахан зээл яаж зарцуулаад байна бэ гэдгийг чинь харах бүрэн эрхтэй шүү дээ. Эрхийнхээ дагуу харлаа. Болохгүй байна. Болохгүй байгаа учраас энийгээ дүгнэлт хийгээд шийдээд хэн зээл авч болох юм? Ямар хүрээнд авч болох юм? Ямар хугацаатай, ямар хэмжээтэй зээл бонд гаргаж болох юм? Өр тавьж болох юм бэ гэдгээ тодорхойлоод засгийн газар нь шийдвэрээ оруулаад ирээ гэдэг үүрэг өгөх тогтоолын төсөл бэлдээд орохоор хамт ажиллаж исэн хэсэг нөхдүүд нь орж иж баахан загинж байгаа унгаачиж байгаа. Энэ чинь төрийн ажил шүү дээ. Зүгээр найз нөхдийн хоорондын Гар барьсан, хэдэн жил хамт ажилласан гэх мэт шалтгаануудын хажууд бол хэтэрхий том өргөн хүрээтэй асуудал. Бид нар тангараг өргөдөг. Тэр тангаргаа ер нь санджаамаар баг. Хэн нэгнийг яллахын төлөө хянан шалах төр хороо байгуулж энэ олон шинжээчнэр ажилласан гэж хэлж бас болохгүй бах. Тэгэхээр энэ сонсгол бол зорилгодоо хүрсэн. Харин үр дүнд хүрэх боломжийг нь төсвийн байнгын ороо үгүй хийсэн. Бид нэр өнөөдөр асуудлуудыг оншилчоод хаана асуудал байна гэдгийг харчаад тэрийг засах ёстой. Засыгээ тогтоолын төсөл бэлдээд оруулахаар өөрсдөө баахан улс төржүүлж байгаа унгаач байгаа. Ийм л юм болсон шүү дээ. Дахиад хэлье. Орон нутагт эрх мэдэл өгнө үү гэдэг бол хулгай хийх, хомслох, зувчуулах, цавчих эрх өгөөгүй шүү. Тийм эрх хаач байхгүй шүү. Тийм өгөөгүй эрхийг эдлээд байгааг л ил болгосон, ил болгох зорилго биелсэн. Хэн нэг нэг яллах зорилго агуулаагүй гэж байгаа мөртлөөсөө та яг яллагчийн дүгнэлтийг сая уншлаа шүү дээ. Хулгай хийсэн байна, зувчуулсан байна. Бид нар ийм юмыг дүгнэх юм уу? Та шүүх үү? Шинжээж тогтоохгүй. Гэхдээ би ер нь энэ сонсголуудын үр дүнгийг хэлж байгаа нь бид нар яг одоо ийм хандлагаар сонсголуудыг хийгээд байгаа байхгүй юу? Тэгээл нэг л хин нэг нэг яллана. Тэгээд энийг шүүхээр нотол. Тэгээд шүүхээр энэ асуудлууд явах ёстой болохоос биш улсын их хурлын гишүүд улсын их хурлынхаа ажлыг хиймээр байна. Бид тэр чигээрээ 126 яллагч энд суугаад байна. Прокурорууд, мөрдөн байцаагчид юу юм? Болио, би хариулт авахгүй. Зол жаргал. Зол жаргал шүү. Чи 1 минут юм уу? Энэ араа ариун зайг исүүнэ. Сонсгол үр дүнд хүрсэн. Тэр нэг сонсголыг 2 өдөр хийдیں۔ 2 өдөр хүмүүс нэг цай кофе уудیں۔ Тэр зардлыг одоо юу бодож та ярьж байна? Энийг биш үү? Энэ шинжээч нар ч биш, энэ ажлын хэсгийнхэн ч бид нар ч биш, гишүүд ч биш. Энэ хажил хариуцсан Монгол улсын үндэсний аудит, Монгол улсын сангийн яам, засгийн газрын хэрэг эрхлэх газар хууль бус гэдэг дүгнэлтүүдийг хийсэн шүү. Тэр туул голын жишээн дээр, замын жишээн дээр. Тэрний хуульд нийцээгүй сонгон шалгаруултаас болоод 500 тэрбум төгрөг байхгүй болсон. Явуулсан. Хэдийг нь бол жоохон бүү мэд. Энэ монголчуудын мөнгө. Тэгэхэд цаана яваад тэр 10 20 30-аад их 80 төгрөгч одоо ийм замаар явбал яана? Ийм сонсголыг хийх хэрэгтэй. Ингэж айлгах хэрэгтэй. Айж амьдрах ёстой. Юун кофе цайны мөнгө.